Хачин хүмүүс хүн хүнтэйгээ дуулахыг, хүн хүнтэйгээ инээхийг, хүн хүнтэйгээ бүжиглэхийг хүсдэг хэрнээ хүн яагаад хүнгүй газар уйлдаг юм бол оо? Хүн хүнийгээ хараадаг, хүн хүнийгээ хуурдаг, хүн хүнийгээ алчихдаг хэрнээ хүн яагаад мөнхөд хайрлана гэж амладаг юм бол? Хүн модыг тайрдаг, хүн усыг ширгээдэг, хүн цэцэгсийг тасалдаг хэрнээ хүн яагаад үхэхдээ амгалан нойрсоно гэж итгэдэг юм бол оо? Хүн уулсад мөргөдөг, хүн үйлсэд залбирдаг, хүн үйлсэд итгэдэг хэрнээ хүн хүнээ юунд үзэн яддаг юм бол? Яргуу дэлгэрэхэд баярлаж суугаа настанг, янзга дэгдэхэд инээж буй бүсгүйг, хавтгайрсан найранд эрүүл хоргодох залууг, харанхуйд цас гэрэлтэнэ гэж шулганах хүүхдүүдийг, амьсгалаа залгин ширтсэн минь тоогүй ч асуултынхаа хариултыг би үл олно. Хүн яагаад?